шиг санагдаж байна. Харин тий, уйдгартай ч юм шиг, гоё ч юм шиг хоёулаа санагдаад байна. Яна. Манайхаа оноо одоо удахгүй сургууль төгснө шүү дээ. Хоёулаа ядаж нэг 7 хоног үерхчихье л дээ. Йоо, чи яасан ядаргаатай юм бэ? Дур эзнээ голохгүй, дунд чөмөг сүүжээ голохгүй гэж яасан үнэн үг вэ? Манай ардын зүүр цэцэн үг. Чи ямар сүртэй 7 хоног шүү дээ чи. Йоо, чамтай үерхснээс за тугалын сүү сөхөөд өссөн дээр за. Хөөх, ямар тэнэг юм. Наран солгой хоёулаа үерхье л дээ, төхөө. Би чамд хэлээ эцээ бодож иж болъё гэж. Юуг нь боддог юм бэ? Үерхье тгийг зөвшөөрөл болоо шүү дээ. Бэ Батаа бас надад захиа өгсөн байхгүй юу? Чи Батагийн захиа ураад хажээ шүү дээ. Бид хоёрыг хэнийг нь гэж бодоод байж чинь. Юуг нь боддог юм бэ? Үерхье л дээ, төхөө хоёулаа. Йоо. Та манай гэрийн юу хийж байсан? Яа, юу гоё хийсэн? Гадаадас хөө ирсэн юм уу? Европ, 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 Европ. Манайхаа Батагийн үсийг хар даа. Европ, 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 Европ. Яа, мань хаяа над өмдөж өмсч үзсэн шүү заа юу. Эс харагдаж байна найз. Эс харагдаж байна. Өө за, юу эцгээж ирсэн үе? Бүжиглэж ирсэн. Хөөш цаа чи хөөш шал өөр бүжиг моодонд очсон байна хөөш. Ямар бүжиг? Ийм бүжиг харах уу та нар? Ийм бүжиг моодонд очсон байна. Ийм за. Наран чулгаа аваарай, аваарай зүрх аваарай, аваарай, аваарай. Яагаад байгаа юм бэ? Яах юм хүн зүрхөө? Яах гээд байгаа юм? Яа тий. Ямар гоё бүжиг вэ? Бата чи надад заагаад өгч. За доороосоо дээшлэн зөө. Доороосоо өгслөө. Туханстай. Ой яана ямар Ийм гоё. Яагаад байгаа юм бэ? Яасан юм бэ? Чи ганцаараа бүжиглэж чаддаг юм уу? Бүжгээр үтэд алимдуулаад. Би чадна нараа солгоо. Чи болохгүй байна. Дух мухын цооллоо хөш. Ямар ч тийм эвсэлгүй тийм ээ. Ангийн дарга хэлдэг шүү дээ. Ангийн дарга. Ангийн дарга. За яагаад ангид хөгжим тавиад банк татаад энэ ангийн шат бузарлаад байгаа юм та нар? Хэр бурдаг өчүүхэн ч хөргөхгүй. Нандигнан хайрлаж дахин шүтэж байх зүйл маань нэгдүгээрт нийгмийн өмч, хоёрдугаарт юу вэ оноо? Социалист өмч. Тэгээд яагаад энэ шалан дээгүүр хар зураас гаргаад байгаа юм та нар? Бата урагшаа алх. Чи яхаар ангид джинс өмсөж ирж хөргөтний үзэл суртал нэвтрүүлдэг ээ. Маргааш над өмдөө тайлж хаяарай. Өөр өмд байхгүй шүү дээ ангийн. Тэгвэл бандаштайгаа яв. Нар судаг урагшаа алх. Энэ ангид юу болоод байгаа юм? Төгсгөө оронд юугаа заваалцгаагаад байгаа юм та нар? Яхаар энэ ангид хайрын гурвалжин үүс Онон Бата хоёрыг хооронд нь зодолдуулаад байгаа юм чи? Эвлэгийн гишүүний хувьд шударга хэл хэнтэн сайн юм. Хэнтэн сайн биш. А? Юу гэсэн үг юм? Чи тэгээ хэнд сайн юм? Би Б-гийн Болдоод сайн. Өө хөөрхий. Болдоо хэнд сайн юм? А-гийн Сарнаад сайн гэсэн. Сарнаа хэнд сайн юм? Сарнаа надаас сайн гэж тэнэгтээд байгаа юм. Битгий заваалцгаагаад байгаарай та нар заа юу? Хүй. Бата он хоёр урагшаа алх. Бата наран солонгод хэдэн сарын хэдэнд дурласан юм? 9 сарын 1. Онон. 8 сарын 31. Эхэлж дурласнаар наран солонго Ононтой үерх. Баярлалаа. Би яах юм ангийн дарга? Юу гэсэн үг юм? Шударга бай. Хэн эхэлж дурласан авдсан байгаа үстэй. Болохгүй бол чи надтай үерх. Багш ирлээ. Жагсаал. За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Сайн сайн байна уу? Сонин сайхан юу вэ? Сонин юмгүүдээ наалцууж байгаад ирлээ. Цаас олддоггүй балар шахлаа. Өөр яахсан? Яаж мэндлээд байгаа наа? Өдөр өдөр ирэх тусам нэг юм нэмэгдээд байх юм. Зүгээр мэдлэгээ та нар. Энэ охидуудын чинь тал наанаа. Тална гэж хулан л ирээгүй байгаа шүү дээ багшаа. Хулангаа ирүүлчхээд намайг хичээлд дуудаарай. Хулангийн чи ирсний дараа Сайн байна уу багшаа? Яг гоцроод байгаа чи. Уучлаарай багшаа. Гоцроод байгаа чи. Гоцроод байвал. Жагсаал да. Баярлалаа. Тэгээд гоцроод. Яг байгаа та. Хулангаас зайтай зогс. Хулан ганцаараа зогс. Та хичээл эхлэе. За, өнөөдөр хичээл дээр юу болов? Ангид хайрын гурвалжин гараад таныг ирэхээс өмнө зохицуулчлаа. Дахиад хайрын гурвалжин. Энэ хайр дурлалгүй та нар явахгүй байна аа? Сая би бас нэг хайрын хурал дээрээс гарч ирлээ. Та нар энэ хажуу ангийн 10 бэгийн дэлгэр үрлээ баяраа гурав шиг болох гээд байгаа юм уу аа? Өчигдөр тэр төгсөлтийн бүжгийн дараа би нэлээд ядраад Баярагийн ангид партнераар гэвчээсэн. Тэгсэн гаднаас Баяраа Үрлээ хоёр гүйгээд ороод ирлээ. За, энэ ч одоо 9 шид болохгүй дээ сайн. Хүүхэдтэй болсон юм байх. Хүү гарвал золбоо, охин гарвал золбоо юу гэнэ? Бүр нэр усыг бэлдсэн. Тэгсэн Баяраа ямар муухай залуу вэ? Юу гэж хэлсэн гэж? Ганц ойр туслаа юу гэж бодоо вэ? Би уур хүрээд л явчихлаа. Нэг болсон юу гэсэн харин хажуу талын партанд дэлгэр гэмтчихсэн юм байна. Гот гэл босоо явчихлаа. Улаан зодоо. Би нэг орон юу гэсэн за бацаануудтай доош ороод явах гэж бодоо. Тэгээ болсон. Сайн байна уу? Сайн байна уу? Та хэнтэй уулзах уу? А би нэг юм хэлэх гэсэн юм аа. Оо та сууж байгаад хэл. Зүгээр. Би та бүхнийг хүндлээд босч байгаад хэлье. Яах нэ модон хөлн дээрээ. Уул нь Баяраа өөрөө ширээн дээрээс унаад бэртчихсэн юм байлээ шүү дээ. Өө та анги андуурчиж Баярагийн анги хажуу талын анги манайх 10-ын гэ. Энэ дэлгэрийн анги биш үү? Биш. Өө энэ ямар балай юм бэ? Хөөе! Та тэргээ. Өө. Уучлаарай. Дөөрээр групп тогтоол нөхөр шүү дээ. Энэ тэрэг бас очих хүндээ очиагүй л байна. Одоо энэ дэлгэрийн аав байна. Дэлгэрийг аваад Хөвсгөл рүү явах нь дээ бол. За энэ нэг гачгаар чи юу вэ? Уучлаарай багш ороочлоо. Сайн байна уу багшаа? Сайн байна уу? Энэ танай ангийн сурагч мөн үү? Тийм байна. Сурагч Төвшин төр 50 дугаар дэлгүүрээс 1060 хямб хулгайж байгаад баригдлаа. Яасан том хямб хулгайлдаг новш вэ? Чи 6:30 хямб хулгайлж болохгүй байна уу? Маргааш өглөө та 10 цагт эцэгхийн дагуулад октябрийн оройн сэргийлэх дээр бэлэн бай шүү. Тэгье сэргийлэгч. Ээ нүдний булай. Ээ нүдний булай. Чи ямар нүүрээрээ чи сургуулийн босгор над хоёр гараараа. Үгүй багшаа Ганаа эхлээд аваад зугтаагаад би араас нь авч зугтаасан. Үгүй чи Ганааг ус руу ороод өгвөл цуг өгөх үү? Үгүй араас нь ороод сэлнэ. Чи энийг шаал. Е бо во ичик ичик ичик. Оо. Чи яасан хүний муу дуртай? Уучлаарай багш. Ноль миний. 3. Намайг биш ээ. Энийг. 3. Нас хандаа өргөө зогс. Ахиад болом. Тү. Залг. Социалист нийгмийн өмчийг чи чихэг халаасыг нүдний цэцгийн мэт хайрлагсан лоозон биш. Манай ангид бас сари хажуугаар сайн байна. Тэмүүжин урагшаа алх. Би багшаа. Тэмүүжин өнөөдөр 10 дугаар анги алтан медальтай төгсөж байна. Баяр хүрэг. Жирэггүй. Нолом. 3. Баяр хүрэг. Монгол Улсын их сургуульд урилгаар орлоо. Баяр хүргэе. Тэгсэн л да. Миний хүүхдүүд мэргэжлээ сонгоцгоосон юм. Сонгоцгоо багшаа. Хулангийн мэргэжлийг би сонгож өгнө. Баярлалаа. Хоцроод тоогооч. Багшаа би сонгож амжаагүй юу? Миний их ойлгомжтой. Чи сургууль төгсөө шууд колонид очино. Монтажны мөнгө цухураас. Маргааш монтажныхаа мөнгийг хураана. А төгсөлтийнхөө уулзалтыг Төгсөлтийнхөө уулзалтыг товлсон багшаа 20 жилийн дараа. Би байх уу? Би байх уу хүмүүс ээ? Байж байлгүй. Би өнөөдөр 45 таа. Би 65 таа байх уу? Байна. Байна. Манайхын хэрт явцгаадаг улсууд. Сайхан баярлалгаараа 70 давхраар мэндчилж байна. Та байна штэ багшаа. Байна багшаа. Энэ аяг бол 20 жилийг зохиосон доо энэ. Өөр нэг. За Одончимэг хичээл үргэлжлүүлжээ. За багшаа. Сургуулийн захирал намайг өрөөндөө дуудсан. Шагнах гэдэг юм уу яах гэдэг. Яа ямар Багш шагнуулах гэж байгаа юм байна. Өгш. Гоё юм аа. Оноо. Нараа сулгын асуудлыг шийдэж өгш. Өө түрүү шийдсэн биз дээ. Тийм шударга биш юм чи юу хийсэн өгш? Чи яасан ядаргаатай юм бэ? За галзуу ганц хуруудаа тэгээ дээрэс нь үерхэн ш мэдөө. За тэгээ өгш. За. Шүү. За болсон уу? Дахиад нэг үзчихээ л да оноо. Яасан ядаргаатай юм бэ? Газар тэнгэр өөдөө сондгорсон за юу? За. Шүү. За би сондгорч байгаа юм дээр. Энэ яасан азгүй өдөр. Ямар сонин юм бэ? Багш ирлээ жагсаа. Багш ирлээ. Өргөч. Бүгд гараагүй үз. Одончимэг тийш зогс. Тэр голд очиж зогс. Яасан юм багшаа? Хүүхдүүд ээ. Энэ Одончимэг жирэмсэн болсон байна. Шоол! Е! Нулим! Би! Залиг! Намайг нулимх нөө. Үгүй Одноог нулимх чинь. Чи худлаа далимдвал намайг нулимх гэж байгаа Үгүй таныг давуулаад яаж штэ. шүү. Ямар зээрэмцэг шидэж байгаа чи тэгж нулимх яадаг чи. Заваараад гараач. За Одончимэг. Даанч чи ангийн дарга. Чи дөнгөж 10 дугаар ангийн охин. Амьдралын алтан бус руу орох яагаачгүй. За хийм. Анги хамт олныхоо дунд шударгаар хэл. Эцэг нь хийм. Заавал хэлэх ёстой юм уу? Заавал хэл. Та нэг өдөр нэг шил архи бариад манайд ирээ үсттэй. Багшаа. Аа? Чи юу ярив? Чи юу ярив? Тэгсэн шүү дээ. Та нэг Чи шил би нэг шил архи барьж орж манай аавдаа уугаад тэгээд та тасраад аав хүргэж өгөхгүй явсан тэр өдрийг хэлэх гэж байна. Тэгээд ёо солиод. Заавал надаар эхэлдэг юу юм? Ёо ёо ёо. Хээ юм бэ? Тэгээд тэрний дараа манай ангийн оноо орж ирсэн. Оноо. Багшаа би яагаад ч биш дээ оноо. Одоо би яагаад ч биш дээ. Би чамаас зүгээр тооны нам аваад буцаа. За тэгээд тооны нам аваад явсныг чи хэлэх гэж байна, хэлэх гэж байна, хэлэх гэж байна. Юу сүртэй юм чи? Юу аймаар чи одоо? Аа юу илэр гэж бодчихлаа юу? Ямар аймаар юм бэ чи? Чи яагаад ер нь хүн айлгаад байна? Шууд хэл. Тэгээд тэр өдөр их гоё нартай өдөр байсан. Оо. Тооноор нар тусаад Оо. ямар гоё өдөр вэ? Оо. Юу хийж өнгөрөөх үү гэж орон дээрээ бодоол хэвтчихсэн. Яасан завтай охин бэ? Хичээл номоо хийгээд байж байхын оронд жирэмсэн болохоо. Орон дээр ингээл нар тусаацсан ингээл нарны тусгалт. Тэгсэн нарны зурсаар эрхэм мэргэн орж ирээд харваа хийсэн үү? Юу ярих гээд юу яриад байна? Тэгээд юу болсон юм? Тэгэл нэг мэдсэн чинь жирэмсэн болсон байсан. Хоёр мэдэхэд хоёр удаа жирэмсэн болох үедээ бурхан минь. За охин минь. Манай сургуулиас чамайг хөөх тушаал гарсан. <gasps> Багшаа би нэг сарын дараа л төгсөж штэ. Тэрийг би мэдэхгүй. Чи бид хоёр багш шавь биш болсон. Багшаа Энийг хөөх саналтай хүмүүс гараар өг. Та нар даалтаар авчаач штэ. Тэгвэл тэгээд би төгсөж штэ багшаа. Багш нь чамайг даамаар л байна. Даан чи их одоо хоёр давхар болсон учраас их хүнд болсон. Багшаа би таны гуйж Ангийн дарга хүн байж арай ч дээ. Одоо би л ангийн дарга болохоос. Хоёр тэндэг нэг нэгээ хөөдөг байж тээ. Өө. Юу гээд байна мó шарангийн хадаас минь. Тэр сандлуудыг бүгдийг аваад гадаа сургуулийн гадаа өргөө зогс. Яаж тэ багшаа? Чи хулгай хийхдээ чи ичдэггүй чи. Сандал өргөхөөсөө ичин инээч. Гар наадах аваад. Хөөхтөл давтлаганд ор. За. За. Тэмүүжин байжээ. Энэ өөл бүдэх дураа гэж байна. Яс. Яасан багшаа? За тэгэхээр Тэмүүжин. Одоо хувиа боддог цаг биш. Аа. Одоо ангийнхны чинь сурлага жоохон тааруу байна. За. Тийм учраас одоо хэд хэдэн улсын шалгалттай. Тийм учраас хоёулаа чи эрвийх дэрвийхээрээ би ч бас чадах ядахаараа бүр болохгүй бол одоо би шифи хулгайгаар бичье. Тэг багшаа. Нууцаар шифи зөөе. Тэгье. Энэ төвшин тэрийг чи бүр дааж ав. Мэдлээ багшаа. Ойлгож байгаа биз? Ойлголоо багшаа. Тэгэхээр Энэ өдрөөс хойш 20 жил өнгөрчээ. За энэ хүн амьтан талбай дээр ч харагдахгүй байх чинь ээ. Яасан ил хөл байна хөөе. Ингээ цагаа барьдаггүй болсон юм байгаа юм. За ангийнхан маань хараад лам болсныг минь хараад эвэртэй туулаа үтсэн юм шиг л болох байх. За яах вэ амьдрал юм чинь. Нөгөө миний зүүн бэлгийн тулаанд ороод даалгавраа тааж чадахгүй хөлөө гоцоолгосон юм маань ярихгүй дээ. Би чи гэсэн үг шүү дээ. За яах вэ яах вэ? Цагаа барихгүй болсон юм аа. Урд дээр үлдгэл маань уншихаас та. Умарваны цэвэн дивэн сухаа хотон малын гүнжийн тувааларч чог мэгвэ зэвэн жирцэмжээрээ сэгдэм би чи хайчдаг болсон бай. Гүүе оноо. За сайн байна уу хөөе? Үгүй Бата. За сайн уу хөөе? Сайн юу байна хөөе? За сайн. Сүүлийн 10 жил бүр холбоо тасарсан. Тэгээд ерөөсөө сураг тасарсан хөө. За одоо хаана юм байна? Аль хил дээр байна? Туу гандан дээр байгаа хөө. Туу гандан дээр байна. Аль сайн уу тэгээд? Сайн. Авгаа өгч сайн уу? Сайн. За юу байна вэ наа чи? Өө тавьсан хаана ажиллаж ирэх вэ? Хаана юу яах вэ? Чи дуудаагүй юм намайг. Гүү. Энэ хажуу талбай хажуу дүүрийн театр дуучин болсон шүү дээ. Дөөр мөр үздэггүй муу хайшээ би чи одоо. Өө за. Өө тэр би ламбугай нулимсыг үзлээ хөө. За. Чи тэр дүр тоглосон уу? Байсан шүү дээ. Хаана байсан юм? Анзаараагүй юм уу? Гүү анзаараагүй хаана байсан юм? Анзаараагүй юм уу? Гүү. Тэр 10 дээр нь 15 хоор зогсож байна, ард нь, хамгийн ард нь. За тийм байх, тийм. Тэр 15-ын хоорын чинь хамгийн зүүн захыг би байхгүй юу? За. Тэгэхээр тайз маань жижигтэй, хүн маань ихтэй, тэгээд шахацаар би хамгийн захад зогсдог байхгүй. Тэгээ миний урд хөшиг татчихдаг. Тэгээ өмнө ерөөс харагддаггүй шүү дээ. Миний хоолой сонсогдсон шүү дээ. 0 мөс 0 мөс 0 мөс 0 мөс гэдэг чи би шүү дээ. <laughs> Тэгээд би хараагүй юм байна хөөе. Даанч авьяасгүй төрч урлаг дуртай энэ чигээр л зүтгээд байхаас яах вэ гүн аа? За яах вэ хөө болох байлгүй дээ. За. Би чамаас нэг юм асууя гэж олон жил бодлоо. Аа. Чи наран солохтой яхаа суугаагүй хөө? Үгүй суух гэж үерхээчгүй шүү дээ. За. Нэг үерхэх санаатай гэрт нь очисон чинь хаалга өөрөө онгойлгосон юм. Аа. Тэгээ за байж байгаараа орсон юм бай. Би тэрийн за зайдаа гэж сонсоод тэр чигээр явуулсан шүү дээ. Өө чи. Тэгэл байхгүй. Өө. Чи яасан? Наран солохтой сууж чадаагүй да гутраад лам болцсон гэлүү. Үгүй ээж маань намайг лам болцгосоо. Одоо яа танай хий дээр чи дүүрэн яриа гараад байж. Энэ авгай чамайг танд юм уу юу? Хөө яасан? Чамаар хараад энийгээд байгаа юм шүү. Тэ? Настай мэдээ юун айдгүй нэг юм ийм. А мэдрэл муутай юм байгаа битгий тонош. Энэ манай ангийнхан яач? Харин Сайн уу Бата? Таньдаг юм биш үү чамайг? За номоо илэрлээ дээ үгүй. Эгчээ би гудамжинд ном хурддаг. Та хийд дээр намайг сураад очоорой. Тэнд ном хуръя. Мааны бадныхан, мааны бадныхан, мааны. За. Э, Сайн уу Оноо? Чамайг танд юм шүү хөөе. А намаа нөө дуучин болохоор таниад ах шиг байна. Аа магадгүй хөө. За өөр юу вэ? Өө тайван сайхан, тайван сайхан. Та хоёр намайг нэг л танихгүй байна уу да? Хэн бэ та? Танай ангийн наран солонгой. Мөн байна, мөн байна. Би тэр яг хэвээрээ шүү. Бидний худлаа яриад та хоёр ч сая намайг танихгүй л байгаа чинь. Танихгүй байх нь аргагүй шүү дээ энэ чинь. Бас нэг эрх биш муу цааш 20 жил өнгөрсөн юм чи бас нэг өөрчлөлт ороо байдгүй гэж бодсон чи бүр 20 10 жилээсээ бүр хүүх шахуу болчих. Мөнхийн ус ууч, мөнхийн ус ууч, мөнхийн ус ууч. Юу хэрэглэхээр ингэж залуугаараа байдаг вэ энэ одоо. Ээ яасан их хөгшрөө вэ? За та хоёрын минь ажил амьдрал сайн уу? Сайн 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 сайн. Чиний минь ажил амьдрал сайн уу? Сайн, За аль нэг үнэрлэж хөө. Амьдрал. Энэ юм уу багын найз аа. Тэгээ хүүтэй суусан. За. Тий. Долоон хүү нэг охинтой болсон. Өө том нь охин гэдэг үү? Тий, том нь За охин. сайхан өнөр өтгөн айл болсон байна. За баяр хүргэе. Баярлалаа. За. Хүүе. Хүүш ангийн дарга ангийн дарга. Үе ангийн дарга ой. За сайн уу ангийн дарга. За сайн уу. Биш ангийн охин за сайн. Хүүе наран солонгоо юу хөөрхөн юм бэ? Нөгөө манай ангийн мисс, манай сургуулийн мисс ингэ сапрахтай яадгийн чи. Юу хөөрхөн юм. Энийг авьяасгүй юм байна. Одоо ангиас ганц урлагийн нэг мундаг амьтан төрхөнө гэсэн чи ямар ч авьяас нэр нь тодордоггүй энэ одоо. Хүүе Бата одоо. Энийг одоо лам болцсон гэсэн чи би үнэмшдэггүй. Одоо тэгээ энэ одоо чи лам болоод тахт яадаг юм бэ? Одоо юм унших уу чи тэгээд? Унших юм аа уншина. Бас уншдаг л байх та яана тэнийг лам багт яах вэ нэр үнэмшдэг шүү дээ би. За ямар гоё харагдаж байна та. Ёстой гоё байна. Хүүе. Манайхаа. Манайхаа гэж нар солонгоо охин ч нүг юу? Хүүе, наран солонгоо оноо. Хүүе нүдээр таньлаа туяа байна шүү дээ. Ее манай туяа за. За ингээ охин. Ямар гоё. За ингээ Сайн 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 байна уу? Чи юу вэ? Лам болсон юм уу? Хүүе оноо. Тэмээ туяа. Туяа? Туяа л байна штэ. Ямар туяа? Манай ангийн туяа. Туяа муу. Хөш туяа болцсон юм уу биш ээ? Туяа юм мөн үү? Хөөрхий. Туяа туяа тасаа туяа тасаа. Яна. Хой наа толгой хой. Ой. Өнгөрсөн борооны хойноос цув нөмрөв гэгчээр бүгдээр л наран сулын хойноос бичгэлдээлгүйгээд исэн хохин шүү дээ. Хүүшээ одно. Манай туяа чи янзын сайхан хүүхэн болсон байж. Хагалгаа шүү дээ хөө. Хагалгаа байхгүй За ямар гоё юм бэ манайхаа. За хаана ингэж гоё янзлуулсан юм? Би тэр тэд. Хүүе, найз нь. Ваа, маягласан нууцаар чи нууц чи. Нэрээ найз янз бүрийн юм хийлгүүлээгүй. Аа, хийлгэсэн гэж таарна шүү дээ. Чи нэрээ туяа муу юм уу? Энийг Үгүй яагаа бэ? Доноо боль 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 чамайг ингээд тал би дээлээ тайлаа хийж шүү. Боль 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 боль. Йоо ёо. Хөш манайхаан яана долоо боллоо. Энэ би театр руу орохгүй бол өнөөдөр манайх сонгодог дүүртэй. Би газ тоглолтонд орчид хүрээд ирье заа юу. Үгүй амжих юм уу? Амжина та нар байж байгаарай. Туяа байж байгаарай. Байж ин байж ин. Хөл амт. Хүүе цаанаас чинь. За та нар мэндэлцгээ. За сайн уу? Таньж гин үү? Таньж гин. Туяа юу? Тий, за ашгүй ашгүй. Хүүе манай ангийн сахилгагүй шар за. Хэн бэ? Наран солон баг. Эцэг чи юу юм чи? Ой ямар их өөрчлөгдөв байж чи юу вэ? За сайн уу? Сайхан сайхан. Тэд нар чинь их эцэг чинь гэдэг дуу алдаад байгаа. Хүн яах вэ амьдрал нухлагдаад биз зүгээр. За юу вэ? Энэ бид тэр өдөр болгон мэндэлдэг юм дөө. Би чинь зүгээр тусламжгүй гуйхаараа л энэ дээр чи дахиад очичдээ шүү дээ. Ангийнхаа нийлгийг даах юм байгаа Даалгүй бүгдийг асуудалгүй зохицуулна шүү дээ. Одоо энийг ийм босс болчихно гэж хэн санахаа бэ тий. Өстө нус байсан биз дээ чи. Яаваа. Нус л байсан шүү дээ. За насаараа нусаа гоожуулаад явна гэж юу байсан? Тийм шүү дээ тийм. Багш. Байж. Миний үгийн ажил дээр сайн. Оо тавлаг тавлаг. За. Америк виз гарчсан бүх асуудал багш нь тэнд ном хурна мэт. Үу чи сая юу гэсэн бэ? Би Батадаа шавь орчихсон шүү дээ. Батад уу? Тий. Яа энэ юм мэддэг юм уу? Энийг чи ингээ уншаа сууж ирэхээр надад төсөөлөгддөггүй шүү дээ. Яа энэ чи одоо манай ангийн ганц эс эс мэт дээ. Үс мүсний ингээд лаг гоё болсон юм гоё костюм мостюм джинс мэс өмсөөд нэг гоё джентльмен болох юм ба гэсэн чи тэнэ юм шиг ийм малгай өмсөө пун гэж таргалаад ийм дээд мэл өмсөөд шаав тэнэг ямар юм болоо гэж. Да цагаан юм, да цагаан юм. Йоо ёо. Манайхаа. За манайхаан миний хувьд тоглолт дууслаа. Үгүй ийм хурдан болчихдог юм уу? Уут санаа зовхон байх. Хэд болж байна? 7:20 болж байна. 7-оос яг фигура эхэлье. Сонгодуудаар эхлээд би гараад фигура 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 тэгээд дуусна шүү дээ. Тэгээд миний хувьд хан тоглолт дууслаа, цалингаа аваад боллоо. Авьяасгүй төрч, авьяасгүй төрч чинь. Ой, За юу вэ? За сайн уу? Манай ангийн дууч. За манай ангийн ганц бизнесмен баян аа. За тэр театр театр ивент шүү дээ. Тэр намайг гол дүрд нь тоглуулаа шүү дээ. Өөр арга байхгүй шүү дээ. За яри яри яри. За энэ чинь холих шүү гэж аа. Үгүй тэр яг вэ. Манайх энэ Тэмүүж ер нь сураггүй хайч юу? Ойлгомжтой шүү дээ. Гавалдлоготой гадаад дотоод сургууль төгсөөд тэндээ шингэчихгүй юу? Тийм. Тэгсэн зах нэр яг тийм. Та нар ер нь сураг мураг сонссон уу? Сонсдоггүй шүү дээ. Тэгээд ойлгомжтой. Тэгээ захиа занаач явах их замтай болчихээ тий. Тэгжээ. Үгүй энэ багш яагаад ирсэнгүй өнөөдөр? Энэ багш яагаад цагаа барихгүй энэ харин? Үгүй ээ нэрээ манайхаа сонссон уу? Багш багшийн их сургууль дээр байгаа юм байсан шүү. Багшилж байгаа юм уу? Аа айхтар хүн дикам микам болоо байлгүй. Үгүй ээ үгүй үгүй. Ерөөсө буундаа багшийг очиод авчид хүү. Очиод авч. Багш дээр очив. Бүгдээрээ багш дээрээ бөөн очив. Газар явнаа Хонь баримна Би тэгвэл явнаа Хата чиноко загас болоо төр мөнгө аваарай. Загас ба. Багшаа. Үгүй энэ чи одоо. Багш шүү. Зугтаарай. Яасан бэ багш та чинь? Юугаа хийгээд энд сууж байгаа юм? Яасан? Юу болсон юм? Гэр шат. Зах зээлийн шуурга Юнгөл өртлөө. Мань битгий хэл манай сатан өрчөө. Манай сургуулийн захирал тэрдлийн буудал дээр байгаа. Туяа чи багш ийм байдалд орсон бол бид нарт эртний хэлэхгүй яасан бэ? Ядаж надад хэлсэн бол би ангийнхныгаа цуглуулад аль хэдийн арга хэмжээ авсан шүү дээ. Харин тийм ээ намайг уучлаарай. Юу уучлаарай гэж чи. Та ч гэсэн дээ энэ. Хаа нөгөө бид нар сайхан заа сургаж ирсэн алтан үгнүүд. Нөгөө нэг сайхан боловсрол тэнэг юм шиг царайлаа тэнэгтээд ингээд төмөр барьсан сууж явах яадаг юм та одоо. Газрын хаанаас юм балиаримтай нийлцээ. Наа чи манай Тэмүүжин шүү. Аа? Аа? Яана би чамайг таниагүй юм биш үү? Одоо хүний дипломын ажил, докторын ажил бичээд нөгөөдүүл нь архи өгсөөр байгаад одоо ингээд Сайн байцгаана уу? Яана ямна. Чи тэнэг болоод хүний архи ууж байгаа шүү дээ. Тохируулаад ууд юм байгаа. Багшийг уруу татсан тэнэгтэй буудал дээр байж байхдаа яадаг чи. Багш л өөрөө хамтлаг байгуулъя. Тоор хамтлаг гэж ямар юм байдгийг. Чи өөрөө сая UBS Best сонгод оръё гэсэн мэт чи. Нэг хөгжмийн боловсролтой юм шиг та хоёр зүгээр. Наад юм угаа хийгээд хураа. Энэ ангийнхныгаа таньж байгаа үстэй багшаа. Нийллэгийн өдөр шүү дээ өнөөдөр ч одоо та нар чи мартсан сууж байна. Таньж гин үү? Хэн бэ? Туяа байна. Хагалгаа хийлгээд ийм гоё болсон шүү дээ. Би хаана гайгүй юм миний хөө. Гайгүй. Сүрээ мөрөө тусаагүй ээ чи. Ямар их тураав вэ чи? За сайн байна уу багшаа? Ээжтэйгээ юм уу? Наран солон байна уу? Наран солон. Үу яа бомбачаад яг хэвээр ээж байна. Бом. Сайн байна уу багшаа? Энэ нэг сексуалны лам чи юу вэ? Аа. Бата. Дотуур нь цам цам өмсөөч. Халуун байна багшаа. За би чам дээр очиж нэг ном уншуулна. тэгээрэй Сайн байна уу багшаа? За Онон байна. За юу хийгээд байна? Үгүй энэ дуурийн театрт дуулж байгаа шүү дээ. Дуучин хийж байгаа шүү дээ. За манайд нэг хүн нэмэгдлээ те манай хамтлагт. Сайн сайн. Төвшин төр нөгөө хямны хулгайч чинь. Сайн байна уу? За. Би дуусан дуусан. Энэ үзлийн юм чи юу вэ? Ой ой. За за. За. Одоо бүгдээр нийлнэ. Багш минь. Хөдөлгөө. Ээж хүн үйл. Үе миний нар сар ижийн нар сар ороод ирлээ штэ энэ чинь. Нөгөө гэдсэнд байсан чи ийм том болсон шүү дээ. Ямар гэдсэн? Аа? Чи ямар гин нулимал хөөгөөгүй юу та нар бид хоёрыг. Үүх. Нулимсан хүмүүстэйгээ мэндэл минь хөө. Яас том болов. Өө Ээж нь ангийн хүүхдүүд. За. За. Наад хүн чи хамгийн их нулимсан шүү. Сайн байна уу? Хотлоо хотлоо. Ах нь чамайг өндөр болоо гэд услахгүй юу? За, ах нь ерөөсөө нулимаагүй шүү. За ах нь нулимаагүй залгисан шүү аа. Миний хөө машинтайгаа ирсэн байгаа үстэй. Би машин аваад ирсэн. Манай машинд хэн суух юм? Хуваагдаад хуваагтаад. Хуваагдаад хуваагдаад. За, явцгаая. Багшаа явъя. Явъя. Явъя Тэмүүжин. Тэмүүжин би чамаас нэг юм асууя. Тэмүүжин мөн үү? Мөн штэ. Шүд амаа чи чадаагүй баларсан юм. Нийл бид нар шүд ямар хамаатай юм? За яах вэ багшаа. Наад хэд чи хөдөлж хоёул араас нь хөдлөе. За та сайн уу? Таны бие сайн уу? Өө яах вэ? Тэгээд ороо гэрэм бараан өдрүүдийг үзээд байж л бай. Танайхаа сайн биз дээ. Сайн сайн. Эгчийн бие сайн уу? Сайн сайн. За. Би чамайг дуулсаа. Их сайн яваа гэж. Одоо та нарын нэг нь ч гэсэн сайн явахад би баярлж ил суудаг. Багшигаа бага залуу байхад нь элдвээр хараа зүхэж есөн шидээр хэлдэг байсан бол намайг уучлаарай. Зүгээрээ багшаа тэрэнд юм бодоод хэрэггүй. Тэр үгнүүдээ буцаагаад авъя. Зүгээрээ юм бодоод хэрэггүй багшаа. Би харин ч баярлж явдаг штэ танд. Дандаа намайг загнадаг чи өдий зэрэгтэй би явж штэ багшаа. Би харин ч баярлж явдаг штэ. Тэгэж бодож ил байвал. Үгүй би одоо сая таныг энд ингэ сууж ийн гэж ёстой санасангүй багшаа. Би ч гэсэн чамайг ингээд явж байгаа гэж ёстой Үгүй багш минь. Энэ туяа ч туяа юм хэлэхгүй. Хэлсэн бол ангийн чи хүүхдүүд байгаа юм чи юу гэж ингэж явуулах юм тэ багшаа. За яах вэ? Миний л зурсан зураг төөрөггүй миний нь бурхны зурсан зураг. Үгүй багш минь одоо өнөөдрөөс эхэлж ингэж явахгүй шүү багшаа. Хүүхдүүд нь байна арай өөрөөр амьдаръя. Аа. Одоо тань шиг хүн надад хэрэгтэй байна. Ийм хуучны хүн. Бүр нохой шиг үнэнч хүн хэрэгтэй шүү надад. За багшаа. Та манайд Би ажилд одоо чамд тус болохоосоо гай болно шүү. Ээ тус болдоггүй байт. Багшаа та манайд манаачаар ор. Би өндөр цалин амлаж шүү танд. Одоо цалин пүнлүүнч дүүрч. Аа. Энэ мүү Тэмүүжнийг нэг ажилд авчихвал. Аа Тэмүүжийг нөгөө ээлжид манаачаар авчих та. Болж байгаа. Тэгвэл болж За тэгье. Нөгөө ээлжийг гараад ив багшаа.